Сайн байцгаана уу? Та бүхэндээ энэ өдрийн мэндийг хүргэе. Манай дуугар солонгосоос сурах цаг маань эхэлж байна. Намайг таньдаггүй хүмүүст өөрийгөө танилцуулахад Мягмар Сүрэн гэдэг дуулуур зүйн багш Сөүлд ажиллаж амьдардаг. Тэгээ энэ цагт та бүхэнтэй уулзах гэдэг баяртай байна. Зя бүгд нэг хамтдаа хоолонд солон уншинтэй. Манай дуулуур зүйн сургалтууд онлайнаар болон одоо ганцаарч гисэн сургалтууд маань дандаа хоолонд суулаар эхэлдэг. Ер нь хоолонд дасгал бол дуулах арга техникийг сурахад бол хамгийн чухал үүрэг гүйцэтгэдэг. Одоо маш олон төрлийн авиа гээгүүлэгч ихшгийг дуудаж бас түн дээр тэр дуулахдаа яаж одоо дуулах уу те тэр арга техник сурахад бол хоолонд дасгал маш чухал үүрэгтэй байдаг. Зорилго нь болохоор шүдээ гаргаж дуулах. Тэгэж яг амьсгаар орж ирээд энэ дуу аваа гарахдаа шүдэн цохигдсон ам дотор агаараар дүүргэдэг. Тэгээд суурадж байгаа шүдэнд ингээд агаар ингээ өөрт мэдэгдээд яг шүдэнд ингээд цохигдж байгаа мэт тэ тэрэн дээр одоо цуурай үүсэхдээ гадагшаа одоо илүү ингээд орж ирсэн агаар дууг аваа гаргаж гадагш нь гаргахтай илүү одоо сонсч байгаа хүмүүст те хүрхийн тулд одоо тэр дуу аваага аль болохоор гадагш нь нисхийн тулд те энэ шүд гаргаж шүдэн дээр одоо илүү өнөөдөр анхаарлаа тавьж байгаа ийм дасгал байгаа. Тэгээ хоолон дасгалыг дуулахад бол ер нь тойл маш чухал. Бид яг энд тойл тавьсан байгаа учраас одоо энэ камерт ингээ харж байгаа бас ер нь бол тойлонд одоо өөрийгөө харж яг энэ дасгалынхаа зорилгыг биелүүлж байгаа хэсэгтээ бол нэлээ анхаарч байгаа. Та нар маань бас тэгж анхаараарай. Одоо чинь бол дуулахдаа гэж зөвхөн одоо итгэхгүй байдлаар хийж байгаа хүмүүс байж магадгүй те. Тэгэх юм бол амаа нэ гэд тэр шүдэ гаргаад яаж одоо дуугаа илүү цуурайтуулж илүү нисгэх вэ гэдэг дээр бол илүү анхаарч энэ хоолонд цолыг дуулаарай. За өнөөдрийн солонгос дуу маань болохоор зэрэг одоо Сарангэ Баттори Биттори гэж байгаа хайрын цэник. За дууны маань энэ дуу зааж байгаа одоо зорилго маань болохоор юу вэ гэхээр зэрэг анхан шатны мэдгэтгүнтэй хүмүүст энгийн одоо амьдрал дээр харилцан ярианд хэрэглэх тийм үгнүүдийг холбоо үгнүүдийг хэлж өгдөг байгаа. За энэ дуу маань эхлэхдээ нарын саран руу чөөж ууё гэж эхэлж байгаа. Энэ нь болохоор намайг хайраар дүүр гэж өгөөч. Сарангэ Биттория та твинна баё. Хайрын цэнэг маань бүгд дуусчихсан юм шиг байна. Тань шин овши мусара таньгүйгээр би амьдарч чадахгүй. Чуммал нанын мусара үнэхээр би амьдарч чадахгүй. Тань шин наяа Биттори та бол миний цэнэг юм аа. За энийг өмнө нь тань шин гэдэг үгийн тухай хэлжсэн те. Энийг болохоор та гэдэг үг ч гэсэн одоо манай Монголд бол монголчууд маань бол ер нь нөгөө хэлнийхээ онцлогоо шалтгаалаад хүмүүсийг хүндлэхдээ та гэж хэлдэг. Харин энэ таньшин гэдгийн утга нь та боловч солонгос одоо хэлний хувьд бол
зөвхөн гэр бүлийн хүндээ таньшина гэж хэлнэ. А өөр тохиолдолд бол нэг хэрэглээд байдгүй. Тэгээд ховор тохиолдолд одоо хүмүүс муудалцахдаа тийм таагүй нэг юм дээр болохоор таньшина гэдэг үгийг хэрэглэдэг учраас одоо манайх шиг тийм гой түгээмэл одоо тэгж хэрэглэдэггүй гэсэн үг шүү. За олжааны анирааду чуваё. Тийм одоо мундаг биш байсан ч гэсэн зүгээр. А мумжааны анирааду чуваё. Маш гой бийтэй биш ч гэсэн зүгээрээ. Наа манал вихэ чул таньшины паро нэгэн жанграмнида. Одоо зөвхөн миний төлөөл гэдэгтэй та бол надад хамгийн мундаг нь хан бон то нарыл анааж үсэё. Хан бон то гэхээр дахиад нэг удаа нарыл анааж үсэё. Намайг тэмэрэч өгөөч. Касми точ туруг анааж үсэё. Тэг зүрх маань ингээд дэлбэртэл те ингээд намайг тэмэрч өгөөч. Сараан яг бари дорож юмна баяо. А хайрын маань цэник дуусчихсан юм шиг байна. Таншин пэрүү хэё. Та надад хэрэгтэй байна. За ингээд давтагдж байгаа. Тэгээд нэгэн таншин маань чонбу яё. Надад зөвхөн тал миний бүх зүйл таньшины номо чува гэхээр үнэхээр гоё. Та на үнэхээр гоё. Ванжон чува. Ванжон гэхээр бүр ингээд бүхлээрээ бүр үнэхээр ин гэсэн. А ванжон чуваё. Үнэхээр ин гоё те. Одоо сайхан те. Хана бүнийн нэ сара. Нэг л байдаг. Миний хайр түлдү омнын нэ сара. Хоёргүй ганцхан л хайр минь таньшины жангравнида. Та болвол мундаг а та бол шилдэгэн шүү. За тэгэд сарангл кадг нөөж үсэё. Хайраар ингээ дүүргээд өгөөч. Касми номч дөрөг нөөж үсэё. Ингээ зүрх маань дүүртэл тэ ингээ дүүргэж өгөөч. Сараны яг бари дорож юмна баяо. Хайрын маань цэник дуусчихсан юм шиг байна. Таньшины пэрүү хэё. Таал хэрэгтэй байна. За тэгэд за тэр энэ айгүй олон давтагдаж байгаа дахилтууд нь хоёр хоёр давтагдаа явчихж байгаа. Тэгэхээр амуури химдэн нарэдо ямарч хэцүү өдөр байсан таньшин ман итамён тал байх юм бол химдэлж ана. Химдэлж ана гэхээр зэрэг ядрахгүй гэсэн. Сэлбэж ана. Уйтгалахгүй. Таньшин гёч ярамён таны л хажууд байх юм бол. За тэгээд нэгэн таньшин маны чомбоё. Надад бол таал одоо миний бүх зүйл те таавал бол хамгийн шилдэгэн юм а гэсэн ийм утгатай. Үг нь бол тэгээд давтаа давтаа явчихж байна. За дуу маань дуулач дуучны нэр болохоор зэрэг Хун Жин Ён гэдэг дуучны Сараңэ Битори хайрын цэник. Энэ дуу болохоор зэрэг ер нь одоо цохиолын дундаас бол сүүлийн үеийн хамгийн одоо хиттэй байгаа маш олон жил. Миний мэдхээр лав 5 жилийн өмнө ирэхэд энэстэй ид айгу гялцчихсан дуу. Тэгэхээр ямар ч үйлсэн нэг сүүлийн 6-7 жилээд бол дандаа ингээ тэргүүлдэг ер нь хүн бүхэн л амдаа ирдэг ийм дуу байгаа. За. За ингээ дуугаа сурцгаая. Thank you.